Хөөе, найзуудаа хар даа, шинэ хүүхэд нүүж ирж байна. Тэр хүүхэд миний талаар огт сонсоогүй байгаасай. Бүхнийг цоо шинээр эхлэх боломж тэр бүр олдоод байхгүй шүү дээ. Энэ удаа бүх юм өөр. Тэр ингэсэн. Энэ 11 сард Би өөрийгөө эрс өөрчилж ялагч болох болно. Fine. Урам зориг хай. Яг ийм мөчид хажуудаа байлгахыг хүсэх ганц зүйл бол чиний үнэнч нохой. Нохой орж болохгүй. Бас том зүйл мөрөөд. Хэрвээ чи хүмүүсийн сэтгэлийг татахыг үнэхээр хүсэж байгаа бол өөрийгөө ялагч гэдгийг харуулах хэрэгтэй. Чи гэдэг нь мэдээж чамайг хэлээгүй л дээ. You know I don't. Чи биш шүү. 20 дугаар зуун Fox үзүүлж байна. Эхний алхам өөрийнхөө талаар мэддэг бүхнээ март. Чарли Браун бууж өгдөг хүн биш шүү. Арай ч дээ. Шрөөдер. Сэли. Лайнус. Сайн уу, Чарли Браун? Гаатай чихэр Пати. Эрхмээ. Хоёр биш ээ, гурав. Пиг Пен. Люси. Чи юм уу тэнэг амьтан? Снупи. Бас Чарли Браун. Шинэ хүүхэд орж ирж байна. Үнэхээр хөөрхөн юм аа. Тийм ч хөөрхөн биш л байна штэ. Тэр над руу харсан. Чарльз Шулцын төсөөлөл. Миний төрөлхийн буржгар ус минь. Бүтэлгүй хүү болон түүний нохойны Амжилтанд хүрэх залуу чинь тэр л байна даа. Гайхалтай түүх үргэлжилж байна. Снупи, би чам шиг найзгүйгээр яах байсан юм бол? Би шинэ найз охинтойгоо ярих гэж байгаадаа итгэж чадахгүй. Hello? Хэн бэ? Том ах аа, та юу харж байгаа юм? Чи галзуураа юу? Би хармаар байна. Снупи ба Чарли Браун. Том мөрөөд.